Local Area Network буюу дотоод сүлжээ. Дотоод сүлжээ гэдэг нь газар зүйн хувьд багахан хэсгийг хамарсан сүлжээ бөгөөд өөрх гэр, албан байгууллага, сургууль гэх зэрэг ямар нэгэн байгууллагын дотор байрладаг сүлжээ юм. Холболт нь хязгаарлагдмал зайд буюу нэг барилгын дотор хийгдэнэ. Холболтын сувгийн мэдээлэл дамжуулах хурд нь 1 МБ-аас 1000 МБ/с байдаг. Дотоод сүлжээний стандарт топологийн 3 загвар байдаг бөгөөд бүх сүлжээнүүд 3 үндсэн загвараар тодорхойлогддог. Үүнд стар буюу одон холболт, ринг буюу цагиргаан холболт, баас буюу шугамын холболт багтана. Дотоод сүлжээ нь дараах хэсгүүдээс бүрдэл болно. Үүнд кабель, коннектор, програм хангамж, компьютерууд, сүлжээний карт, хаб, свич зэрэг багтана.